За, манайхаан удахгүй шинэ жил боллоо. Та нар юу хийе гэж бодож байна? Гоё цасан хүн хийлээ. Муу биз дээ, алан даа. Өчигдөр цагаан баавгай миний цасан хүнийг нураагаад зодуулаа явлаа хот хорийд. За, энд шинэ оноо угтахад сайхан газар байна. Хэдэн бэлэг дурсгалын зүйл дэлгүүрээс авъя даа. Лайк дараарай. Бор баавгай влог хийж хотод цастад явангаа юм ярьж байна. За, энд шинэ оноо угтахад бэлэн боллоо. Дараа нь цагаан сар, дараа нь март, цэргийн баял гээд их байна. За, би бичлэг хийхгүй нэлээд удлаа. 13 сарын 16-нд төрсөн өдрөө нөхөж тэмдэглэжээ. За, би цагаан сардаа бэлтгэхээр хонь авцсан байна. Би одоо гэртээ ширээгээ заслаа. Та нар маань бичлэгийг мөн үзэж байгаа бол лайк, subscribe-аа даралдаа. Тэгвэл баавгайн илүү хурдан бичлэг хийх болно. Би ч ерөн монгол бичгээр гэрээ чимэглэдэг юм уу? Та нар юу гэж бодож байна? Би ерөн гэрээ ингээд цэвэрлэчихвэл яаж вэ? Надад бол сонин санагдаад байна. Бор баавгай влог хийж гэртээ сууж байна. Тэр монголоор хэлж байна. За, би хөдөө гарлаа манайхаан энд ингэж суухгүй үст та. Би бичлэгийн санаа олдгоо. Та нар юу гэж бодож байна даа? Йоо. Сайхан унтлаа шүү. Босож галаа түлээ дээ. За, галаа түлчлээ. Одоо яавч жоохон ойгоор алхнаа. За, манайхаан маань чи өлсөөд энэгээр хоол байгаа болов уу? Өө цаа буг. <laughs> Сайхан мах бай. Йоо! Залуусаа, ингээд хэдүүлээ 35 subscribe хүрчлээ штэ. Лайк болон subscribe дарсан бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэг илүү хурдан орох болно. Би нэг футболктой болсон. Гэхдээ миний царайг жоохон дараад байгаа. Гэхдээ зүгээр ээ. Өнөөдөр би найз туулайтайгаа явах болно. Тийм. Яа яа. За, яах вэ? Э, би зүгээр явж байсан штэ. За, яах вэ? Дараагийн дугаар хүртэл баяртай манайхаан. Лайкээ дараарай. Хотод хүн зодож болдог болов уу? Туулайгаа гаргаж авъя. Буг байх юун хэцүү вэ? Тэнэг пизд нар чинь хийморөө сэргээж бугийн эврийг хана. Пүүх. Энэ Монгол гэрийг хараач пүүх. Ойн савдаг байн зохиод унгаач. Намайг чадвал цохъё. Би чамайг ална. За, Йети аламс нь ой дунд савдагтай тараа зодоод зугтаачлаа. Э, бидтэй зугтаарай. Энэ юу вэ? За. Өнөөдөр юу хийх вэ? Сайн уу найзаа? Хоёулаа дэлгүүр оръё. Тэгээ. Йети. Өнөөдөр би Увсад ирлээ. Би үзэсгэлэнтэй Увс нууранд сэлнэ. Хөх тэнгэрийн орон уу Йети булганд ирсэн. Би за.